Энэ 8 зэн ангийг Эрдэнэчимэг багшаас аваад 1993 онд хүлээж аваад, тэгээд 96 онд 8 дугаар анги төгсгөсөн багш нь байна. Хүүхдүүддээ одоо цааш цаашийн амьдралд нь эрүүл энх, сайн сайхан аз жаргалтай, юу санасан есөн хүсэл нь биелж явах болтугай гэж хүүхдүүддээ хүсэн ерөөе. За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт ангийн хамт олон минь ээ. Ангийн багш минь ээ. За, тэгээд намайг Баасан Цэрэн гэдэг, 1989 онд энэ Баянзүрх дүүргийн 79 дугаар сургууль 1 дугаар ангид орж, түүнээс хойш 8 жилийг анги хамт олонтойгоо хамтдаа өнгөрүүлж, 1996 онд бид бүгдээрээ 8 зай ангиа төгссөн Сумъяа багштайгаа. За, тэгээд тэр цагаас хойш өнөөдөр хүртэл 30 жилийн хугацаа өнгөрчээ. Энэ 30 жилийн хугацаанд бид бүгдээрээ хүн тус бүр өөр өөрийн гэсэн амьдрал зохиож, ажил амьдралд хүрч, ололт амжилтанд хүрч, за тэгээд зарим анд нөхөд маань сайн сайхан амжилтанд хүрээд явж байна. За, харамсалтай нь зарим анги хамт олонны маань ганц нэг улсууд бас хорвоогийн мөнх бусыг үзүүлсэн байна. За, гэхдээ өнөөдөр бид халуун ам бүлээрээ цуглаад 20 түүхэд цуглаад ингээд өнөөдрийн энэ сайхан үйл ажиллагаанд оролцож байгаадаа туйлын баяртай байна. За, тэгээд энэ одоо 30 жилийн уулзалтыг зохион байгуулсан одоо зохион байгуулах комиссийн Жадамбаа тэргүүтэй Онон Сарантуяа Ганбаатар, за ингээд энэ хэдэн улсдаа маш их баярлалаа. Тэгээ одоо бүгдээрэнгийнх нь одоо цаашдын ажил үйлс амьдрал ахуйд нь өндөр амжилт хүсье. Эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсье. Ангийн багш Сумъяа багшдаа хайртай шүү. Анги хамт олондоо бүгдээрэнд нь хайртай шүү. За, тэгээд 40 жилийн уулзалтаараа дахин нэг ийм уулзалт зохион байгуулах байх аа гэж итгэж байна. За, баярлалаа. За, энэ өдрийн мэндийг хүргэе ангийнхандаа 89-өөс 96 оны 38 жилийг төгссөн 30 жилийнхаа баярт хүрэлцэн ирсэн. Ангийнхаа хамт олондоо та бүхэндээ эрүүл энх аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөе. Ангийн багшдаа аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөе. За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт ангийн андууд болон ангийн багш минь, та бүхэндээ 30 жилийн баярын мэнд хүргэе. Өнөр өтгөн сайхан хамт олон маань улам их өнөр өтгөн болж сайхан болцгоосон байна. Бүгдд нь аз жаргал, эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай эргээд ангидаа суухгүй гэхээс. За, өнөөдөр хүүхдүүдтэйгээ уулзаад их бас баяр баясгалантай байна. Та бүгддээ маш их баярлалаа. Тэгээ бүгдээрээ дурсамжит хичээлдээ оролцоцгооё. За. Хүүхдүүддээ бол маш их баярлж явдаг, холбоотой байдаг. Та нарыг санадаг. Тэгээд та бүхний ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсэж, эрүүл энх сайн сайхан байхыг хүсэн ерөөе багш нь. Хайраа би чинь илчилсэн 10 жил үерхсэн ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй амт найзууд болгосон. 10 жил үерхсэн. Ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй хамт найзууд болгосон. Дурлаж хөлсөн сурагч нас минь дурсгалын цомог болон үлдэж. Дуу нийлсэн найзууд минь чимээгүйхэн дотроо мэгшлээ. Дасаж эгнэсэн ордон минь баярын дууцаар гялтганаж. Далай уужим багш нар минь бахдалын өнгөөр мишиглээ. Эрдмийн өргөөнөөс ниссэн алдрайхан шувуухай бид. Энхрийнхэн зүрхэндээ жаахан охид хөвгүүд хിവэр эргэж уулзах бүртэн багын зангаран хөгжилдөж энэ яваанасаа тэртех гэрэлт дурсамжаар хөглөе. Ангир шар гуургийг хөхөн байжиж, сурах ухааны насанд хүрч, оюун эрдмийн оншийг тайлах Ардын боловсролын сургуулийн алтан босгыг алхан орж, эрдэмтэн багш нараар А үсгийг заалгаж 13-аа гоцгонуулан байж тоо бодож байсан саяхан билээ. Амьдралын алтан замаа нээх сүүлчийн хонхны дуунаар яргуу адил охид хөвгүүд та нартаа өлзий дэмбэрлийг ерөөе. Багш нь та нартаа хэдэн зүйлийг захиж хэлье. Хүн хөдөлмөрлөхгүйгээр хөлс гаргахгүйгээр алдаа дутагдлаа сонсохгүйгээр гэнэтхэн хүрээд ирэх алдар гавьяаг хүртэж чадахгүй. Ямар ч ажил мэргэжлийн хүнд олонний итгэл хүлээх шиг аз жаргал, эрхэн дээр шагнал байдаггүй. Энэ бол маш сайхан, бас тэгээ хамгийн хэцүү зүйл юм гэдгийг ойлгож яваарай. Нөхдийнхөө амжилтад өөрийн юм шиг баярладаг. Ер нь бусдыг өөрөөсөө илүү хүндэтгэж явах хэрэгтэй гэж захья. Номгүй бандин чээж харанхуй, хоньгүй айлын хот харанхуй, хойшоо харсан нүх харанхуй гэж Монгол ардын сургаалд айлдсаныг санаж яваарай. Нүүхийн өмнө нутгаа, бөөхийн өмнө буурай гэж өвгөн дээдсийн сургаал ёсоор амьдрал тэнцвэрийн урт замд чинь сайн сайхныг ерөөж сургуулиа, багш нараа хамт олноо эргэн дурсаж яваарай. А Л И М. Үгийн эхэнд ямар авиа сонсогдож байна? А гэдэг авиа сонсогдож байна, тийм ээ? За, бүгдээрээ нэг зэрэг хэлээд. А. Дахиад. А. За, Мөнхзадангараа нэг хэлээдэхтэй. А. А. Энхтогтох хэлээдэх. Болдбаатар хэлээдэх. Нарантуяа хэлээдэх. А. А. А гэж хэл. А авиа хэлэхэд бидний одоо энэ дуугарч байгаа өгүүлэх хэрэгтэн нь яаж дуугарч байна? Ам ангааж. Аа гэх. Өө зөв ам ангааж байна. Бидний хэлэхэд аа гэдэг авиаг хэлэхэд уршигнаас гарч байгаа хий ямар нэгэн саад харшилттай тохиолдсонгүй шууд чөлөөтэй гарч байна, тийм үү? Дахиад хэлээд үз дээ. Аа. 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 За, тэгвэл ямар нэгэн өгүүлэх эрхтнээр ямар нэгэн саад харшилтад тохиолдохгүй чөлөөтэй хэлэгдэж байгаа энэ авиаг бид нар эрхшиг авиа гэж нэрлэнэ. Эрхшиг авиа гэж нэрлэнэ. Жолон ба? Альчуур. Альчуур. Тэгэхээр хаана орж байна? Эхэнд. Эхэнд нь сонсогдож байна, тийм ээ? За, онон Ах. Ах гэхэд аа авиа хаана сонсогдож байна? Үгийн эхэнд сонсогдож байна. За, чи? Аав. Аав гэхэд хаана сонсогдож байна? Эхэнд сонсогдож байна. Батгэрэл. Аав. Аав гэхэд хаана сонсогдож байна? Эхэнд. За, одоо бүгдээрээ өнөөдрийнхөө үзсэн Аа үсгийг бичиж сурна. Бичиж суръя. За, үзгээ бариад багш нь самбар дээр урт шулуун дурдах. За, ингээд тэгээд За, дараагийнх нь агаах багшийнхаа зураг бичиж. Энэ хоёр үсгийг хооронд нь наадуулаад бичиж буй багш нь? Үгүй. Зайтай бай, тийм ээ? Тодорхой зайтай бай. За, том А үсэг юм байна. Жижиг а үсгийг бичиж багш нь. Хагас дугуй зурлага орхидтой богино шулуун зурлагнаас бүтнэ А үсэг. Дахиад бичье. Хагас дугуй зурлага орхигдтой богино шулуун зурлага. За, дараа нь бид нар одоо энэ том А үсэг, жижиг а үсгээ хооронд нь холбоё. За, том А үсгээ гурван мөр, жижиг а үсгээ гурван мөр. Одоо энэ хоёр үсгээ холбосон гурван мөр бичнэ. За бичээд их гоё сайхан юм ба бичээ. Өнөөдөр эд нар маань 8 дугаар ангийг төгсөж амьдралынхаа замд хөл тавих гэж хөл тавих тийм мөч эхэллээ. Ингээд шавь нартаа зориулж ийм нэгэн шүлэг хэлье. Анги дотроо ижилсэн аавын олон үсэгтэй 4 жилийн турш түмэн бодисыг судлаад одоо өнөөдөр хонхныхоо баярыг хийж багш шавийн барилгааг үүр дотоод урсгаах болжээ. Ургах нарны туяа шиг, ундрах булгийн оргил шиг сурсан эрдмээ улам бататгаж сууд хүмүүс болж явахыг сурагч шавь нар та нартаа ерөөе. Эх орондоо итгэлтэй, ээж аавдаа хайрлагдаж, эрхэм сайн нэртэй, ижил ангир шиг бат журамтай иргэд болж яваарай. Үзэг чинь хурц, үг чинь цэцэн, мөнх ногоон хушь шиг мөнхөрч цэцэглэж явахын өлзий дүүрэн ерөөлийг өргөн өргөн дэвшүүлж, ариун цагаан сүү алд цэнхэр хад гамм барьж 28 шавийнхаа хойшдын ариун замыг нялаая. За а 4, 6, 19 schlafen gehen. 1, Polizei, 3, 4, 3, 4, 5, 6, 6, 7, 8, 7, 8, 1, 2, Polizei, 3, 4, 3, 4, 5, 6, 6.